Сайн байцгаана уу? Бидний амьдралын хамгийн аз жаргалтай өдрийг хуваалцахаар ирсэн та бүхэндээ баярлалаа. Бидний хоримд хүрэлцэн ирсэн нийт зочид та бүхэн миний өдрийг мартагдчихгүй дурсамж дүүрэн аз жаргалтай хөгжилтэй өнгөрүүлээрэ гэж чин сэтгэлээсээ хүсэж байна. Маш их баярлалаа. Баярлалаа. оны 100 айгуу гоё хөтөлбөртэй нэг аяллаа санал надад ирээд тэгээ би тэр аялалд явах гэж байгаа даанч явж чадаагүй суудалд үрцэн гэ тэгээд дараачийн 2 дугаар ээлжинд ашгүй зарлагдаад тэгээд тэр аялалд анх явж би нөхөртөөгөө танилцчихсан. Гэхдээ тэр үед болохоор ер нь нэг тийм аялал зугаалж яана гэхээсээ илүүтэйгээр надад тэр аяллаа маршрутанд орсон газар нь айгуу таалагдсан. Яасан бэ гэхээр манай аавын нутаг байсан. Увсан аймгаар дайрнаа, Увсан аймагт очино, Увсан аймгийн Тэсүмд очино гэсэн маршруттай байсан болохоор тэр надад маш их таалагдсан. Тэгээд би тэр жилээ угаасаа гадагшаа явах гэсэн болохоор ерөөсөө мөддөө аав ээжийнхээ нутгийг эргэж чадахгүй гэдгийг мэдчихсэн. Тэгээд ашгүй тэр аяллаа 2 дугаар ээлжинд зарлагдаад тэгээд тэр аялалд явсан байгаа. Хамгийн анх тэр аялалд яваад нөхөртөөгөө танилцж байлаа. Анх их нэртэйгээ аяллаар явж танилцчихсан. Тэгээд би нөгөө төрүүлээд очсон. Тэгэл яг нөгөө автобус нөгөө машин маань явах болол хүмүүс ингээл бүгд цуглалцсан. Тэгэл хамгийн сүүлд нэг 2 охин ирсэн. Тэрний арай түрүүнд ирсэн манай эхнэр байсан. Тэгэл анх харчил нь ямар амар хоцорч ирдэм бэ? Бараг цаг хүлээлээ л охин юм бодоод. Тэгэл унаанд суугаал тэгэл бид нар ийшээ хотоос гараал явж байхдаа тэгэл юм яриад нэр усаа солилцоол танилцаал. Тэгэл замдаа аялж явж байхдаа танилцаал. Тэгэл дасаал тэгэл танилцчихсан даа. Анх төгөлдрийг харахад айгу нүдэнд дулаахан тийм залуу байсан. Тэгээ би анх харчаад айгу хөвгөлтэй энэ ах нэг 85 оны ах багтаа л гэж бодчихсон. Аяллаа ер нь эхний өдрөөс л таалагдчих эхэлсэн л дээ. Тэгэл амар нүдэнд дулаахан гоё инээдэг байнгын юм нүрний баясгалантай явдаг юм хтэйс. Тэгэл айгу содон инээдтэй тас инээгээл тэгэл бас айгу тийм одоо бид нар эхний хоног дээр буудлах газар очиод байжсэн бас хүн болгон ингээл юм янзлаа л ингээл бас нэгэндээ туслаал бас айгу хөвгөлтэй тийм байсан. Тэгээд 2 дахь 3 дахь хоног дээр бүрэлөө ингээл дотн танилцаал. Тэгэл ер нь салхаа байсан дөө. Тэгэл 3 4 дахь хоногоосаа тэгэл байн хамт ингээл ийштэйшээ яваал. Тэгэл нэг хамт аялж байгаа хүмүүстэйгээ явж байгаа ч гэсэн тэгэл ер нь хажууд нь суугаал. Эсвэл уртаас нь харж суугаал юм яриад тэгэл тэгж явсараа гал дасаал тэгээд энэ хугацаанд бол надад бол айгу таалагдчихсан. Үннийг хэлэхэд ингээд бид нартай хамт цуг явсан аялагчд болохоор бас насны л олон хүмүүс байсан. Бид нараас хамаагүй дүү хүмүүс ч байсан, ахмад хүмүүс ч байсан. Тэгээд төгөлдөр таалагдсан зан чанар юу нь болохоор айгу юм тусархаг нийтэж хөгжилтөө тэгээд ер нь бүх хүнтэй айгу тийм ижилт их шаарддаг. Тэр нь надад айгу таалагдчихсан. Тэгээд цаг агаар одоо янз бүрийн нөхцөл байдалд орон тэгэл тэр бүхий л юмд айгу гоё нэг юм ноён нуруутай гэх юм уу? Нэг тийм гоё нэг тийм итгэж болохоор хөө юм шиг мэдрэмж надад төрүүлж исэн. Тэгээд энэ мэдрэмж маань ямар ч гэсэн намайг хуураагүй. Ер нь л бит хоёрын юм одоо бүх юмнууд ингээл нэгнийгээрээ ингээл олон дасах одоо ботонсох түлхэц болж өгчсэн. Тэгээд ер нь бол аяллаас ирэхэд бит хоёр ер нь нэлээд дотн болцсон. Тэгэл яг үерх юм гэж хэлээгүй ирнэ. Тэгэл ингээл бивинээгаа бас санаал байн уцаар яриад мессеж бичээл явдаг гэсэн. Тэгж байгаа би яг албан ёсоор үерхий гэдэг санал тавья гэж бодоод хоёлаа өдөр уулзъя би чамаа өгчөж аваад хоёлаа нэг тийш яваа гэж хэлээ. Намайг нэг өдөр чи зав гаргачих тэгээд уулзъя гэд тэгсэн байгаа. Тэгээд тухайд би машингүй байсан. Тэгээд ахыхаа машиныг гуйгаад очиж авч маваа жоох удацсан. Манай хүн ярамгийн зам дээр айгуу удаан хүлээгээд наваг алхаад явж байгаа. Чи ирэхгүй бол би явлаа гэх. Тэгээ боо юм болж нэг ирээд аваад шарга морьтой лагер дээр очиод тэгээд нэг юм баригдаж дуусж байгаа гэх юм уу тийм буддын нэг тийм хэсгийд сүм байсан. Тэрний гадаа ингээд очиж суугаад
битэр юм яриад инээлдэж хөрөлдөөд замаасаа айраг хуушуур самар мамар авч цөмж идэж уугаад айгу хөвжлөө тийм аялал маркер явж исэн. Тэгээд байжсэн чинь хэсэг ингээд үүл гараад хуралдаад цаана нар гараад айгу гоё нэг юм хэсэг юм төр зургийн нартаа бороо яг битэрээ сууж исэн хэсэгтэр ороод тэгээд айгу сэтгэл хөдлөжсэн. Тэгээд байжсэн чинь нэр би чамд нэг айгу чухал юм хэлэхөө гэд тэгэхээр би санаанчгүй юу хэлхээ хэлээч гэд тэгсэн чинь чи надад үерхөө гэд. Тэгээ би над дээрээс тийм юм янаж бодоагүй байсан болохоор айгу шокнд ороод тэгээ тэр дороо ерөөсө хариугаа хэлж таг чонд маргааш хариугаа өгьегээд тэг жанхан үерхэх санал авч ирсэн байгаа. За тэгээ үерхэх санал тавиад тэгээд манай хүн тухайд шууд хариуг нийлээгүй. Тэгээд маргааш нь хариу хэлье гэдгсэн. Тэгэл би ч хүлээгээл дотроо бодоол зүгээр одоо үерхэхгүй ингээд найзууд баямаа хийж байгаа ч юм болоо гэж бодоод бараг л тухайд битэр ч бас нэлээд дотоссон байсан болохоор бараг л шууд тэгээл их бол байх гэж бодсон байсан чи хэлээгүй. Тэгэл тэр шөндөө бааха хүлээгээл байсан. Бараг л нойр хурж чадахгүй тэгэл хүлээж исэн чи маргааш өглөө нь мессеж бичсэн байсан надраа. Тэгэл зөвшөөрөл тэгэл амар баярлалаа шууд уулзъя гээл тэгэл тэр өдөр очиж уулзчихсан. Тэгэл ерөнхийдөө би тэр баг үерхээл тэгэл ерөөсө байн хамт шахуу хамт байсан гэх юм уу. Тэгээд өдийг хүртэл ингээд маш их аз жаргалтай гоё амьдрал дуулаад ирсэн байна. 7 хоногийн дараа би буцаад нутаг руугаа ховд руу явахаар болсон. Тэгээд төөгийн над руу ерөөсө тэрнээс хойш байнга мессежэл яриад яаж нээж хай хөөе гэж ерөөсө байнга холбоотой. Тэгээ би чамайг айгүйх санаад байна. Би танаа нутагт танаа гэрт яваад очихгүй. Очвол танаа гэрийн шоконд орох уу яах вэ ийх үү гэд айгүйх шалсан. Тэгээ би болохоор яг нэг шууд хүрээд ирнэ гэж их бодаагүй. Хүрээд ирвэл ирэхгүй юу энд шийгөө аваргаад гоё юм аа. Энэ шийгоонууд чамайг дуудаад байгаа юм биш үү шиг л ерөнхийдөө маазраал тэгэл өнгөрчээсэн тэгсэн чинь тэгээ би эндээс нэг ховдын автобусанд суугаад явж очижсэн. Тэгэл би ч одоо хөдөө бас нэлээд хол явж үзчихсэн. Тэгэл тэр удаа бол амар ядарчихсан. Говьлтаагаас ховд хүртэл зам тавигдаагүй. Тэгээд бараг бүтэн хоног яваад тэгээд маргааш шөнө нь очижсэн. Шууд автобусанд суугаад ховдод хүрээд ирсэн байсан. Би айгүй шоконд орсон ч гэсэн тэгээд тусч аваад гэртээ шууд оруулаад хүлээж авсан байгаа. Тэгээ манай дүү манай гэрийнхэнтэй ерөнхийдөө танилцаад тэгээд ерөөсөө тэр цагаас хойш байнга дандаа цуг хамт байсан гэх юм уу. Тэгээ ерөнхийдөө айгүй юм олон цаг хугацаа олон юм ийм товчилсан нэг тийм цаг хугацааны гоё тийм дурсамжтай одоо аялал болсон гэх юм уу. Тэгээд бас шууд үерхэд ингээд бүх юм цуг агаад амар сайхандаа жаргачаагүй. Би удалгүй 9 сард нь юу явахаар болоод гадагшаа явахаар болоод энэ Австрали явах гэжсэн чи виз гараад тэгээ тэрийг нөгөө төөгээд хэлж чаддгүй. Тэгээ нэг өдөр ингээд виз гарсны дараа хэлсэн чинь төөгийн амар урваагаад одоо яана инэ гэд. Тэгээд бүх юм хойлоо зохицуулаад ингээд болгоно бүтээн гээд тэгээд би өвлөн намар тэгээд Австрали яваад өвлөн эргэж ирээд тэгээд ирээд бараг тэгээ шууд цуг амьдэрсэн. Тэгээ ирэх болсон чинь бид хоёр хамт байя гэж ярилцаад. Тэр чинь яг шинэ жилийн өмнөх ирсэн 12 сард. Тухайд өвтөрчдөө юу ч байрсаа байхгүй. Тэгэл байр түрээслэе гээл. Тэгээ байр хаагаал би чинь баахан байр үзэлээ оолоосоо гэсэн. Манай ихнэр би байр олчлоо чи очиод уулзаадах гээл. Бүр Австралид байхдаа ямар сони би энд олохгүй байх чинь гэж бодвол явал очиод уулзаал. Би эрэхт нөгөө байр мараа гоё болгоол ингээл гэрлэр зүрх мөрх хийгээл хоол моол бэлдээл ингээл 90 готл нь онгоцоо бодлоос тосч авчраал байранд авчихвал. Тэгээ бид хоёр байрандаа байгаал шинэ ном болоод миний төрс өдөр болоод ингээл боом болоод тэгээд нэг шинэ жилийн өмнөхөн төөгээ нэг орой нэг айгүй юм чухал царайлаад исэн байхгүй айгүй сонио нэг юм хэлэх гээд байгаа ч юм шиг айгүй сонирн болоод тэгэл яасаа араа чи юу хэлэх гэсэн хэлээч би болстоо бараг тэнгэр нуурч исэн чи ингээд байж идэх хүн штэ ухааны юм яриад тэгсэн чи орны хажууд би буудан дээр сууж исэн чи гинт ингээд миний хажууд толгооны харалдаа ирснээс хурд суугаад
Тэг би бүр гайхаад ингээ харсаж ингээ нэг бүүж гаргаад ирсэн. Чи надтай гэрлэхөө гэд. Тэг би бүр амар шоконд ороод сандраад айгу баярлаад тэг ингээ уйлаад тэг хоёлоо зэрэг тэрвэрлдээд бах уйлаад инээгээд тэгээд айгу гоё мартагдчихгүй байдлаар гэрлэх санал тавьж байсан. Манай том охин Танан 2017 онд төрсөн байгаа. Тэгээ хамгийн анх битээр нэг аав ээж болох гэж байгаа тухайгаа мэдээд тэгээ мэдээж эмэгтэй хүн би өөрөө мэдэн штэ. Тэгээд ингээд энэ талаар ингээд нөхөртөө одоо төөгд хэлэхдээ ингээд айгу сандрах ч байх ингээд айгу олон бодлоод яагаад ингээд ямар ч хэсэг ингээд нөгөө хилээ тестээ үзүүлээд тэгсэн чинь манай нөхөр нөгөө миний бодчихсоос ингээд амар өөр реакшн гаргаад энэ аав тэрврээд уйлаад тэгээд нөгөө айгу хөрх юм жижигэн нүдээс нэг нүдс бүнжигнүүд хоёлаа ингээд аав ээж болох гэж байгаа юм биш тэгээд айгу гоё сэтгэлээр хүлээж аваа. Тэгэл тэр өдрөөс эхлээд бид ингээд аав ээж болохтой бэлдээд айгу гоё аз жаргалтай тийм 10 сар өнгөрөөд том охин маань төрсөн байт юм аа. Амар ингээл удаан юм хүлээж аваад яг нэг бодож исэн санснаар ч юм болохоор амар гоё санагддаг юм лээ. Тэгээд охиныгоо төрөхт нь амар баярлж байсан. Not sure if you know this, but when we first met, I got so nervous. Манай хүнд болохоор ингээд айгу сайн талууд олон байдаг. Айгу хитрхи нөгөө юм сайн хүн гэх юм уу? Муугаас илүү сайн тал нь айгу олон байдаг. Тэгээд би болохоор мэдээж одоо хайртай олон шалтгаануудын нэг нь болохоор ингээд дотоодгоо үзсэн дотоод хүн чанарт нь айгу их дурлсан байгаа. Ондооч уурлажсэн луучлаарай. Тэр олгоор тухайн одоо цаг үедээ болсныг богино хугацааны л тийм процессууд байдаг байгаа. Сэтгэл хөдлөлтөй холбоотой тиймэрхүү юмнууд. Тэгээд мэдээж хоёр юм төгс төгөлдөр хоёр сайхан ааштай хоёр мундаг хүн хоёр талаас нийлээд одоо бүх амьдрал бүх юм бэлэн болоод ингэж нэгсэн байхгүй. Яг л адилхан залуу хосуудын тавж туулах хэвээр бүх юм амт туулаад тавьж байгаа. Өнөөдөр ингэж өрмөж одоо айгүй их баяртай. Сэтгэл аш хөдөлж байна. Айгүй хөдөлтийн байна. Тэгээ цаашаа бас зөндөө олон амьдралын даваа нухчаа тий олон юм аз жаргал сайн сайхан зөндөө юм хүлээж байгаа. Тэгээд тэр болгонд үргэлж хамтдаа байж илүү би нэгэ хайрлаж ойлгож хичээж явна гэдгээ ингэж амлаж байна миний зүгээс. So beautifully white, and from now to my very last breath, this day I'll cherish. You look so beautifully. Өнөөдөр хоёулынх нь 20 өдөр болж байгаа. Тэгээд энэ хүртэл хоёулаа маш амжилттай явлаа. Тэгээд хоёр сайхан хүүхэдтэй болцсон. Нэр аз жаргалтай байна. Тэгээд амьдралтаа хийсэн хамгийн зөв шийдвэр бол одоо чамтай танилцаад үерхэд хамт амьдраад гэрлэх санал тавьсан маань байсан шүү. Тэгэд хандаа хайртай шүү. Ирээдүйд илүү сайхан аз жаргалтай амьдрын гэдэгтээ итгэлтэй байна. Надад итгэж хамт байдаг намайг дэмждэгт нь үргэлж баярлаж дотроос ил гаргаж байн хэлдгүүч гэсэн маш их баярлж явдаг шүү хайртай. Тэгээд хайртай шүү.